За сайн бацхан уу? Тэгэхээр ихтэй сургуулийн багш бидний хувьд гэх юм бол сургуулийн үйл ажиллагааг үдирдэн зохион байгуулах үдир тутмынхаа ажил үйлсэд сургуулийнхаа үйлийг хэрхэн одоо идэвхтэйгээр зохион байгуулж түүнд оролцож байгаа оюутны суралцагчдаа идэвхжүүлэх талаар төрөлтэй арга хэмжээ авах юм шаардлагатай болж байна. За 21-р зуунд бид нар ер нь дийлэнх оюутны суралцагчдын ур чадварыг улам одоо хөгжүүлэх тэднийхээ мэдлэг одоо оюуны ололт төр мэдээллээс олж авсан зүйлүүдийг нь ур чадвар болгох тал дээр бол дөрөвдөө арга хэмжээ авах шаардлагатай болоод байна. Тэгэхээр бид нар сургалтынхаа үйл ажиллагааг хэрхэн идэвхжүүлэх үү? Сургалтын үйл ажиллагааг идэвхжүүлэхээс гадна тийм ээ түүнийг хүргэх хэлбэрүүд гэж одоо та бидний мэддэг жишээлхэд өнөөдөр 21-р зуунд бид нар чинь цахим технологийн арга зүг сургалтандаа хэрэглээд өшөө дээрээс нь цахимаар хүргэх энэ одоо хүргэлтийн хэлбэрийг бас ашиглаж байна. Тэгэхээр энэ бүгдийг бид нар хэрхэн зөв зөвхөстэй хэрэглэх вэ гэдэгт та бүхэндээ санаа болгох зай болохоор товч танилцуулга бэлтгэснэ хүргье. За тэгэхээр бид нар өмнөх хичээлүүдээр энэ MOOC-ийн одоо нөө үндсэн хичээлүүдээр бид нар сургалтыг зохион байгуулахгүй боловсролын үндсэн онолуудын талаар танилцсан байгаа. Энэ онол төр конструктивизмын онол гэж байгаа. Энэхүү онол маань бүтээлч одоо үйл ажиллагаан дээр төвлөрдөг. Өөрөөр хэлбэл суралцагчийн хийж бүтээсэн зүйлээр онол маань үндсэндээ тайлбарлагддаг байгаа. За тэгвэл бид нар багшлахуу суралцах үйл ажиллагааг үдирдэн зохион байгуулж байгаа ихтэй сургуулийн багшдрын хувьд конструктивизмын онол дээр тулгуурласан за дараах 3 үндсэн одоо үйл ажиллагааг зохион байгуулдаг. За эхлээд сургалтын үр дүнгээ бид нар төлөвлөдөг. За энэ үр дүн маань яг хөөр хичээлийн хөтөлбөрийн болон мөн одоо тухайн боловсролын том хөтөлбөрийн хувьд гэх юм бол хамгийн анхдагч зүйл болдог тийм ээ. Хөтөлбөрөөр ямар үр дүн одоо оюутны суралцагчдад олох гэж байгаа вэ? Ямар мэдлэг чадвар одоо хандлагыг олох гэж байгаа вэ гэдэг бид нар үрдчил төлөвлөдөг. За үүний дараа болохоор бид нар багшлахуу суралцсан арга зүй за ямар хэлбэрээр хичээлээ хөргөх вэ гэдгийг бол төлөвлөнө. За ингээд дараа нь болохоор яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулаад сургалтын процесс маань одоо яг сургалтынхаа нийт үргэлжлэх хугацаанд энэ сургалтын орчин идэвхжүүлэх үйл ажиллагаа тэрнийг баталгаажуулах гэдэг энэ олон үйл ажиллагааг бол явуулна. За эцэст нь бид нар хичээлийн одоо нэг семестр дуусаа сургалтын үргэлжлэх хугацаа дуусахаар сургалтынхаа үйл ажиллагааг үнэлж дүгндэг ээ. За тэгвэл бидний гол мэдэх ёстой юм маань яах вэ гэхээр өнөөдрийн бидний хичээлээр сургалтын үйл ажиллагааг идэвхжүүлэх талаар ярьж байгаа. Тэгэхээр идэвхтэй суралцах уу гэдэг маань өөрөө тийм ээ суралцагч оюутнуудыг идэвхжүүлэхээс гадна багш гэсэн тийм ээ зөвхөн лекц заагаа зогсож явах биш. Хүүхдүүдийн идэвхтэй байгаа үйл ажиллагааг өдөртөн чиглүүлэхэд одоо бидний хуучин уламжлалт нь заадаг арга зүй манаас өөрчлөгдөнө гэж ойлгоно. За энэ дээр бид нар юу харж болох вэ гэхээр идэвхтэй болон идэвхгүй сургалтын арга зүй хоорондын ялгаатай хэсгүүдийг хэдүүлээ харж болох нь байна. За эхний зурган дээр өөрөөр хэлбэл энэ дээдлийн одоо улаан хэсгэн дээр болохоор идэвхгүй сургалтын арга зүй заасан байх нь. За ер нь бол хүмүүс за суралцагч байна уу, оюутан байна уу, сурагч байна уу тийм ээ. Суралцах үйл явцдаа за унссан юмныхаа 10%-ийг сонссон юмныхаа 20%-ийг л одоо авч үлддэг гэсэн. За унссан юмныхаа 10, сонссон юмныхаа 20% авч үлддэг юм бол энэ хүн маань, энэ суралцагч оюутан маань тийм ээ, сургалтын дараа ямар үр дүнтэй тэр хүн үлдэх вэ гэхээр за ямар нэгэн заалгасан зүйлээ тодорхойлох, дүүрслэх, жагсаах, тайлбарлах ийм шин чанарыг одоо өөртөө авч үлддэг байна. За дараа нь харсан юмныхаа 30% хүн чийчлдэг байна. За хараад сонссон юмныхаа 50% хүн авч үлддэг байна. За энэ тохиолдолд сургалтын үр дүн юу төрөх вэ гэхээр за тэр бидний заасан зүйлийг дараагийн хэлтэнд харуулах, за практик буюу дадлага болгож хэрэглэх юм чадвар эзэмшнэ гэсэн. За тэгвэл одоо сүүлийн ногоон хэсэг дээр ингээд очиж тарах юм бол идэвхтэй сургалтын арга зүгээр сургалтын үйл ажиллагаагаа өдөртөх юм бол хилээд бичсэн юмныхаа хүн 70% чийжилдэг. За өмнө өөрөө одоо хийж бүтээх юм бол 90% чийжилдэг гэсэн юм одоо судалгаа байдаг. Тэгвэл яг энэ сүүлийн идэвхтэй сургалтын арга зүг хэрэглэхээр сургалтын үр дүнд эцэст нь заалгасан тэр одоо сургалтын үйл ажиллагааны үр дүнгээр шинжилгээ хийх, тодорхойлох, юмыг бий болгох, бүтээлийг бий болгох, үнэлгээ хийх юм чадварыг бол эзэмшнэ гэсэн үг байна. Өөрөөр хэлбэл арын багт байгаа сургалтын үр дүн маань бидний одоо нөгөө сүүлийн жилүүдэд нэлээд эрчимтэй танилцаад байгаа Bloom-ийн таксоном буюу хүний нөгөө танин мэдэх хүн одоо таксономын төвчнөр намгаас өндөр хүртэлх төвчнөр үндэ явж байгаа гэсэн үг гэж ойлгох нэ. За тэгвэл багшлахуу суралцах уу гэдэг энэ арга зүйг маань тийм ээ хэрхэн идэвхтэй одоо арга зүй болгож хөөргөх вэ гэдээ тэгэхээр сургалтын орчин орон зай бол энд маш чухал. Суралцах орчин орон зай бол маш чухал нөлөөтэй. Тэгэхээр орчин нөхцөл гэхээр бид нар зөвхөн хичээлийн анги, танхим, ширээ, сандал тийм ээ за прожектор гэдэг энэ төхөөрөмжүүдийг хэрэглэдэг үе маань аль хэзээний хойно цоцорсон гэдэг та бид бүгд мэдж байгаа тийм ээ. Энэ чадлахта бүх технологиуд хэрэгтэй. За тэгээд энд бид нар ер нь суралцхуун тийм ээ эко идэвхтэй суралцхуун экосистемийг бүрдүүлж бид нар идэвхтэй сургалтын үйл ажиллагааг зохион байгуулах чаднаа л гэсэн үг болох юм.
За тэгвэл багшлахуу буюу одоо бидний яг зохион байгуулж байгаа энэ үйл ажиллагаа маань тийм ээ дотор нь нэлээд олон одоо юм хэсгээс бүрддэг байгаа. За бидний мэддэг тийм ээ асуудал суурилсан сургал, бодит жишээ суурилсан, сорилтыг суурилсан, төсөл суурилсан гэдэг олон янзын багшлахуун аргууд байгаа. А тэгвэл эдгээр багшлахуун аргуудаа бид нар ямар хэлбэрээр жишээлхэд бидний мэддэг лекц бол бид нар хичээлийнхаа агуулгыг оюутан суралцагчдад хүргэх гэж байгаа нэг л хэлбэр. За мөн лаборатори бас ялгаагүй те нэг хэлбэр гэж ойлгоно. Тэгвэл тонгоруу сургалтын багаар хөшин суралцах, багаар ажиллах суралцах, эвлүүлгийн, за харилцан ярилцах, харилцан заах тийм ээ гих мэт ингээд маш олон одоо хөргөх хэлбэрүүдэр хичээлээ хөргдөг. За бид нар энэ одоо сүүлийн жилдүүдэд хэрэглээд байгаа цахим сургалтын арга зүй онлайн гэж нэрлэгдээд байгаа энэ хэлбэр маань хичээлийг хөргөж байгаа нэг хэлбэр тийм ээ. Интернетийн орчин нөхцөлд ямар л бол ямар төхөөрөмжөөс бид нар хичээлийнхаа агуулгыг тийм ээ хаанаас л хаанаас юм заах одоо боломж нөхцлөөр хангагдаад байгаа. Энэ маань бол хичээлийг хөргөх нэг хэлбэр ээ гэж ойлгох нь. За багшлахуун бол энд бид нэг 8 үндсэн арга жишээ болгоод энд байршуулсан байгаа. Та хэд маань энийг бас интернетээс одоо үргэлжлүүлээд ингээд судлаад үзэх боломжтой. За товчхондоо бид нэгэн хэдэн аргыг одоо тайлбарлахаар энэ дээр танилцуулж байна. За жишээ нь суурилсан сургалт гэдэг үеж хац тийм ээ. Жишээ нь суурилна гэдэг маань өөрөөр хэлбэл бодит амьдрал дээрх нөхцөл байдал тулгуурлаад тийм ээ. Оюутнуудад тодорхой хугацаад асуудал үйл явцын дараалалтаагаар дасгал хийлгэх энэ үйл ажиллагааг бол жишээ нь суурилсан сургалтад оруулж байна. За энэ сургалтын маань үр дүнд юу бий болох вэ гэхээр оюутнууд өмнө нь олж авсан онлын мэдлэгээ баттан асуудлыг шийдвэрлэх юм чадварыг эзэмших юм байна. Хоёрт нь сорилтд суурилсан сургалт энэ аргын үед бодит амьдрал дээр өргөн хүрээнд тодорхойлогдох олон янзын асуудлыг багаар ажиллан шийдэх сорилт хэлбэртэйгээр байдаг. За үр дүнд нь юу бий болох вэ гэхээр судалгааны сэдвүүд тухайн сэдвүү хоорондын уялдаг бодитогоор үнэлэх юм чадварыг оюутнуудтай бид нар олох нэ. За гуравт нь асуудал суурилсан сургалт за маш түгээмэл нэрлэгддэг боловч тийм ээ хэрэглээд ирэхээр бас тодорхой ингээд нөө сорилттой тулгардаг юм сургалтын хэлбэр байгаа. Сургалт хамтын ажиллагаа ирээдүйн асуудлыг шийдэхэд дөхөн болох суралцсан мэдээлэл зохион байгуулахад хэрэг болох бодит нөхцөл байдлын төвөгтэй асуудлуудтай танилцах юм үндсэн зарчимтай. Ач холбогдол нь тухайн асуудалтай идэвхтэйгээр холбогдож ажиллах нь оюутнуудын хувьд уялдаа холбоотой мэдээллийг хайх олон асуудлыг шийдэх бүтээл чадварыг хөгжүүлэх юм дүнц ач холбогдолтой. За дөрөвт нь хэдүүлээ төсөл зөвлөсөн сургалтыг бусдад нь харьцуулээд товчхарыг оюутны тухайн мэрэгчлэлтэй холбоотой төслийн даалгаврыг хийх шаардлагатай болдог тийм ээ. Энэ үед болохоор тухайн цаг хугацаанд төслийг өргөтгөөд үзэх юм бол оюутнууд маань олон төрлийн их үүсвэрийг ашиглан өргөн хүрээний судалгааг явуулах шаардлагатай болдог. За ингээ өргөн хүрээний судалгааг явуулна гэдэг чинь оюутнуудын маань мэдж чадах тийм ээ өөрийн болгох энэ ажлууд маань үндсэндээ өргөжнө гэсэн юм үндсэн зарчим дээр тулгуурладаг. Оюутнуудын төлхүүр онлын мэдлэгийг одоо суралцахад багийн ажиллагаа харилцаа болон шүүмжил сэтгэлгээ гэх мэт бодит амьдралын чадварыг хөгжүүлэхэд энэ төсөл зөвсөн сургалт маань сургалтын маань одоо ачаал бүгд оршиж байгаа юм аа. За тэгэхээр саяны товч ирсэн нэг жишээ сөрүүлсэн сургалт гэдэг байгаа тийм ээ. Энэхүү жишээ сөрүүлсэн сургалт нь амьдрал дээрх бодит баримт жишээн дээр тулгуурладаг гэж ярьсан. Тэгвэл энэ дээр суралцагч нар маань тодорхой цаг хугацаанд үйл явдлын дараалалтаар тийм ээ ямар нэгэн асуудлыг шинжлэх судлах явцдаа өмнө нь алж авсан онлын мэдлэгээ бол ашигладаг. Тэгэхээр бидний өгөөд өгдөг мэдээлэл лекц онл тийм ээ энэ бүхнийг бол ашиглах юм одоо нөхцөлийг бол одоо бүрдүүлж өгч байна. Тэгээ мөн олон хувилбартаа үйл ажиллагааны төлөвлөгөө гаргаад эцсийн үр дүндээ хүрч ийн үгүй юу гэдэг нь бид нар энэ 7 үндсэн дарааллынхын дагуу нэг бүрчлэн харах юм бол хүүхдүүдийн дараалтаар системтэйгээр юм ингээд олж авах юм боломжийг бүрдүүлж өгч байгаа гэсэн үг байна. За дараагийн хэсэгт нь болохоор сая ярьсанаа үргэлжлүүлээд тийм ээ яг жишээ сөрсөн сургалтын үед анхаарах зүйл юу байв гэхээр бодит баримт тохиолдлууд нь ерөнхийдөө дүр үйл явдлыг багтаасан түүх эсвэл өгүүлэмж байх зохистой байдаг. Багаар ажиллах тийм ээ хүүхдүүд ямар нэгэн дүрд тоглох эсвэл тэр түүхийн үйл явдлыг аль хэдийнэ бүгд ингээд мэддэг тийм ээ уншаад танилцсан байвал одоо илүү нөгөө сургалтын үр дүн маань одоо нэмж гарч ирнэ. За тэгэхээр өгүүлэмжүүд одоо бий боллоо гэхэд тэр өгүүлэмж маань бичмэл, бичвэр байдлаар, видео интерактив кейс хэлбэрээр танилцуулагдах эсвэл симуляц тоглоом хэлбэртэйгээр бол байж болох юм байна. За олон талт байдал гэдэг байгаа тийм зөвхөн нэг талаас нь биш олон талаас нь харах нь байна. Түүхийг өгүүлнэ, бидэн өдөрдөн чиглүүлэх, сургалтыг сурталчлах, үр өгөөчтэй байх зэрэг бүх одоо тохиолдолд дашиг тустай эрэг юм шин чанартай байх хэрэгтэй болж байна. За ингээд ер нь жишээ баримтыг сонгохдоо одоо байгаа их сурвалжаас баримтыг сонгож авах эсвэл өөрөө одоо шинээр үүсгэж болно. За жишээ маань богинохон ямар нэгэн түүхийг өгүүлэх оюутнуудын сонирхолтой бодит мэдээлэл одоо үндэслэн байх хэвээр.
За тэгэхээр жишээ суурилсан сургалтын бол давуу тал гэдэг түрэн ачаал бүдлийг бид нар хэлсэн тийм ээ. Тэгэхээр оюутан болгон өөрийн гэсэн үзэл бодол сэтгэхүүн одоо тийм тодорхой үйл явцуудыг бол өдөөж идэг. Тэгэхээр тэр ойлголтуудыг нь улам нэмэгдүүлж чадварыг нь хөгжүүлэх, шин сэтгэлийг төрүүлэх юм зорилготой гэж ойлгоно. За дараа нь асуудал суурилсан суралцах уу гэдэг. Тэгэхээр шинжлэх ухааны хэд хэдэн салбарыг хамарсан хичээлүүд төслөөр энэ оюутан суралцагчдыг тийм ээ илүү гүнзгий нягт бодож хүнд асуултууд дэвшүүлэн тавиад тэрэндээ одоо хөрх янз бүрийн нотлохоо баримтууд дээр тийм ээ тулгуурлаж тухайн асуудлыг шийдэх энэ зарчим дээр тулгуурладаг. За мэдээж өрсөлдөж байгаа санаа оноонууд гарч ирнэ. Тэрийг үнэлж дүгнэх зөрчилтэй асуултуудыг шинжилэн судлах тийм ээ хоорондоо бас тодорхой хэмжээ өршөөмжлэх хүнд хэсэг асуудлыг бол ойлгож мэдрэх тал дээр багаараа ямаа дангаараа нэлээд удаан ажиллах гих мэтчлэнгээр эцсийн үр дүнд нь бол тийм ээ тодорхой нэгэн асуудлыг шийдэхин тулд тэр асуудал маань юунд байна вэ? Тэр асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдэг дээр шинжилэн судлах асуудлыг шийдэх гих мэтийн юм олон одоо давуу чанарыг эзэмшдэг. За сорилцол суурилсан гэдэг түрүүн товч хэлсэн тийм ээ. Ер нь бол ямар маа нэгэн одоо сорилт гарч ирлээ. Тэр сорилт маань нэг асуудал ямар одоо зүйлийг гаргаж ирээд байна гэдгийг хэлээ тодорхойлгоно. За тэгээ санаанууд олоод одоо ямар асуудлаар тий тулгамдаад байгаа сорилтыг даван туулах уу? За тэр асуудлыг янз бүрийн хандлага түүний шийдвэрлэх боломжит арга замуудыг олж харах хэрэгтэй, судлах хэрэгтэй. За тэгээ судалгаан дээрээ тулгуурлаад тийм ээ ахин одоо нэмэлт мэдээлэл мөржлийн судалгаа, үйл ажиллагаа хянах гэх мэт одоо ажлуудыг хийж болно. За ингээд суралцагч маань өөрөө өөрийгөө өмнөлт нэг үйл ажиллагаа одоо зөв төлөвлөж судалж зохион байгуулж чадчихв. Яг нэг сорилтын суурилсан сургалтын үндсэн үр дүн гарч ирэх гэдгийг бол шалгах дараалал. За энэний дараа болохоор олон нийтэд нээлттэйгээр бэлэн одоо бүтээгдэхүүн ямар нэгэн зэр сорилтыг даван туулсан үр дүнгээ түгээх замаар бол энэ сургалтын үйл ажиллагаа зохион байгуулагддаг. За энэ сургалтын үед мэдээд баримтлах тодорхой тийм зарчмууд байгаа. За тэгэхээр эн дээр бол эхлээд асуудлаа тодорхойлно, дараа нь чиглүүлэх асуудлуудыг бэлдэн тийм ээ. За тэгээ хэрэгжүүлэх боломжтой шийдлүүдийг гаргана. За бодит орчинд бага хэмжээгээр туршиж үзнэ. За тэгээд сургалтынхаа тэр үйл явц шийдлийг бол тэгээ хоёулангийн үнэлж үзэх хэрэгтэй болдог. За тэгээд дараа нь оюутнуудын гаргаж ирсэн тийм ээ ямар нэгэн ярилцлага асуудал асуулга видео бичлэг одоо ямар нэгэн бүтээл байлээ гэж бодход тийм ээ тэн дээр нь тоо чанарын аргыг ашиглан шийдлүүдийг бол баталгаажуулах хэрэгтэй болдог. За эцэст нь одоо шийдлээ тийм ээ нийтэд одоо нээлттэйгээр одоо танилцуулах юм боломж байна уу? За ингээ хилцүүлэг хийгээд энэ сорилтын суурилсан сургалтынхаа одоо нэг үндсэн шин чанараа бол одоо бусдад танилцуулна. За энэ сорилтын суурилсан сургалтын давуу тал нь бүтээл сэтгэлгээ хөгжүүлнэ. За асуудал юу вэ гэдгийг тодорхойлоод түүнийхээ үр дүнд хүрэх тийм ээ боловсруулах асуудлаа одоо шийдэх юм шийдвэрийг одоо гаргах чадвар нь хөгжинэ. За мөн тодорхой завгүй гаргах хэрэгжүүлэх гэдэг олон талын хамтын ажиллагаагаар бол ажилд өгчрээс хүүхдүүд илүү чадварчдаг. За мөн яг хөөхөр тухайн салбарын мэрэгжлтнүүд, за мөн өөрөөсөө одоо шат ахиуд салбарын оюутнууд тийм ээ. За мөн найз нөхдөөч гэдэг юм илүү тийм нийгмийн бодит байдал дээр харилцан холбоонууд л өрөвчдөг. За тэгээд сүүлд нь бол сургууль дээрээ сурч мэдсэн зүйлээ тийм ээ хүрээлэн буу орчин ертөнц амьдрал дээр ойлгож мэдэрч аливаа зүйлсийн хоорондын холбоог ухаарч одоо өөрийнхөө чадварыг хөгжүүлдэг гэж ойлгоно. За төсөл суурилсан суралцахуун хувьд гэх юм бол за бид нар бүгд төсөл суурилсан суралцах үйл ажиллагааг бол төлөвлөж үйл ажиллагаа зохион байгуулдаг. Гэхдээ энд болохоор бидний гол одоо мэдэх систем юу вэ нөхөр гол мэдлэг ойлголт тийм ээ амжилтанд хүрэх чадваруудыг эзэмшүүлэх талаар төслийн удирдамжийг боловсруулна. За сорилт бүхий асуудлыг бол авч үзэх хэрэгтэй. Гүн гүнзгий шинжилэн судлаад бодит асуудлыг тусгах, хамтран суралцах, эрх зүйлийг шүүмжтэй хандах, төслийн тайлбарт танилцуулгаар үр дүнгээ танилцуулах гэх мэт ингээд олон дад чанаруудыг энэ төсөл суурилсан суралцах юм аа одоо бий болгосон байдаг. За энэ давуу тал нь гэх юм бол асуудлаа тодорхойлно тийм ээ. Тэгэхээр суралцагч нар маань идэвхтэй оролцдог, олон талын чадваруудыг эзэмшдэг, ажил мөржлийн карьерийн сайн бэлтгэл болдог. За багшлахуу суралцах аргыг сонгоход хайрцангуй одоо өргөн хүрээтэй мэдээллийн 90% бол тохирсон гэж үздэг. За тэгвэл эдгээр олон аргууд маань тийм ээ бүгд ингээд өөр өөрийн үүрэгтэй ингээд суралцагчийн үйл ажиллагааг аль болох идэвхжүүлэх тал дээр бол ажилтдаг аргууд. За тэгвэл энэ дотроос бас энэ гурван аргыг бол хоорондоо нэлийн төстэй уулзрас тийм ээ багш бидний хувьд ч гэсэн ялгаатай байдлыг олж харахгүйгээр үйл ажиллагаагаа төлөвлөвөл бас алдаатай болдог. За тэгвэл энэ төсөл суурилсан, асуудал суурилсан, сорилт суурилсан сургалтууд маань хоорондоо юугаар ялгаатай вэ гэдгийг бол товч танилцуулъя. За төсөл суурилсан сургалт маань болохоор судлах зүйл нь олон. За асуудал суурилсан сургалт маань болохоор судлах зүйл нь хэд хэд байж болох ч голчуу одоо нэг байдаг, голдуу нэг байдаг бахан. За сорилт суурилсан сургалтын хувьд болохоор судлах зүйл нь олон, өргөн цар хүрээтэй. За тэгвэл төсөл суурилсан сургалтын хувьд урт хугацааны турш үргэлжлэх хандлагатай байдаг бахан.
асуудал суурсан сургалт нь ихэвчлэн богино хугацаанд үргэлжилнэ. За зарим үед л урт хугацаа байж болно. Сорилттой суурсан сургалт гэдэг нь ихэвчлэн богино хугацаанд үргэлжилдэг. За зарим үед урт байж болдог. За төсөл суурсан сургалтын үед гэх юм бол гарцсан бит бүтээл гүйтгэл энүүгээр нь нэлийн ялгаатай харагддаг. Асуудал суурсан сургалтын үед болохоор гарцсан шийдэл гэдэг нь тухайн асуудлаа шийдвэрсэн байдлаар байна. За сорилттой суурсан сургалтын үед гарцсан хувилбартай шийдлүүд эсвэл үйл ажиллагаа байж болдог. Үүгээр нэлийн ялгаатай гэсэн. За төсөл суурсан сургалтын үр дүнд болохоор ур чадварыг эзэмшиж чадсан эсхээр сургалтын үр дүн тодорхойлогддог бол асуудал суурсан сургалтын үед асуудлыг шийдвэрлэж чадсан эсхээр сургалтын үр дүн тодорхойлогдно. За сорилттой суурсан сургалтын үед одоогийн бодит байдал сорилтыг даван туулах шийдэл гаргаж чадсан эсхээр сургалтын үр дүн тодорхойлогддог. За мөн төсөл суурсан сургалтын үед хийх бүтээхийн чадварыг илүүтэй дэмжин хөгжүүлдэг бол асуудал суурсан сургалт нь бодож хийх тухайн асуулыг шийдэж гин үгүй юу гэдгийг бол нэлээд дэмжиж хөгжүүлдэг ба сорилттой суурсан сургалт маань бодох чадварыг илүүтэйгээр дэмждэг. За ингээд бид өчигдрийн одоо зааж байсан арга зүй, технологи, техник гэрэ тийм ээ. Өнөөдөр оюутнд хичээл заах юм бол тэдний маргааш хөдөлгөлж байна гэсэн болох нэ. За ингээд нийт анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Цаашдаа ч ажил үйлсэд улам хамжилтыг хүсье ёо.